Сайн байцгаана уу хүмүүсгчдээ та бүхэндээ орой мэндийг хүргэе. Эрдэнэ телевизийн мегабар гаргийн орой мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхнийхээ мэдээ танилцуулъя. Эрдэнэ төвлөрийн дулаан цахилгааны төвийн өргөтгөлийн ажлын төслийн гүйцэтгэгч талын удирдлагууд Эрдэнэ төвлөрт хүрэлцэн ирж ажиллаж байна. Гүйцэтгэгч талаас 2 сард нэг удаа ирж өргөтгөлийн ажлын явцдаа танилцаж, захиалагч талдаа хийсэн гэрээний дагуу төлөвлөгөөт ажлуудыг чанартай хийж гүйцэтгэж байна. Эрдэнэ төвлөрийн дулаан цахилгааны төвийн өргөтгөлийн ажил 85% гүйцэтгэлтэй байна. Өргөтгөлийн ажлыг гүйцэтгэх тал болох Хятадын Харбин Электрик Интернэшнл компани удирдлагууд ойрын өдрүүдэд өргөтгөлийн ажилтаа танилцсан ажиллаж байна. Өргөтгөлд шаардлагатай зүйлсийн талаар авч хэлэлцэн, цаашид хийх ажлын төлөвлөгөөндөө тусгадаг байна. Дулаан цахилгааны төвийн төслийн ажил 2016 оны 5-р сарын 17-ны өдрөөс эхэлсэн. Төслийн ажил төлөвлөгөөний дагуу амжилттай явагдаж байна. Бид 18 сарын хугацаанд төслийн ажлыг дуусгаж, төлхөр гардуулаа өгөхөөр ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар өргөтгөлийн ажил 85% биелэлттэй байна. Бид 4 турбин генератор өгсөрч суйрлуулахаас эхний турбин генератор 5-р сарын 25 гэхэд цахилгаанаа үйлдвэрлэж эхлэх юм аа. Хоёр дахь турбин генераторыг 6-р сарын 10-наас эхлэн цахилгаан үйлдвэрлэж эхлүүлэх бол сүүлийн 2-ыг нь ирэх 10-р сар гэхэд ашиглалтанд оруулахар төлөвлөсөн. Захиалагч тал болох Эрдэнэ төвлөрийн зүгээс өргөтгөлийн ажилд ихэд анхаарч, тусламж, дэмжлэг, тогтмол үзүүлэн хамтран ажиллаж байгаад баяртай байна. Дулаан цахилгааны төвийн өргөтгөлөөр хийгдэж байгаа тоног төхөөрөмжүүдийг ажиллаулахад боловсон хүчний асуудал чухал. Иймээс Монгол ажилчдыг сургалтанд хамруулан чанартай сургалт олгохоор Хятад улсад болон Монгол улстай танхимын болон үйлдвэрлэлийн сургалтуудыг зохион байгуулж байна. Өнөөдрийн хуралдаанаар бол бид нар бол ерөнхийдөө энэ одоо төслийнхөө ажлыг улсын комиссд яаж хүлээлгэж өгөх тухай. Эн дээр одоо ямар ямар бэлтгэл ажил хангасан байх вэ? Голчлон одоо хууль эрхийн актууд, бичиг цаасны ажлууд ийм л юм ийл одоо яаж бэлтгэх тухай нэгдүгээр асуудал ярьлаа. Хоёр дахь асуудал нь бол одоо манай дээр бол энэ Харбин Электрик Интернэшнл компани зүгээс бол ажлын байрны дээрх сургалтууд, танхимын сургалтууд, мөн тоногдгоо өрмөд дээрх одоо Монгол ажилчдыг сургах энэ асуудал хийгдэж явж байгаа. Тэгэхээр энэ сургалтын чанар ямар явагдаж байна, энэ сургалтын дээр өшөө санал хүсэлт юу байна, юу анхаарах уу гэсэн энэ тухайн асуудлуудаа бид нар ярилаа. Тэгэхээр Харбин Электрик Интернэшнл өөрийнхөө сургалтыг явуулж байна, зарим сургалтыг Хятадд явуулж байна, зарим сургалтыг ажлын байран дээр явуулж байна. Мөн манай үйлдвэрийн зүгээс бас тусгайлан зардал мөн гаргаад хүмүүсээ сургаж байгаа. Энэ сургалтын асуудлууд бол дарханд Улаанбаатарын 3-р ТЭЦ, за мөн манай сургалтын одоо төвдээр, дээр нь бас нөө диспетчерийн үндэсний төв гэх мэт ийм олон газартаа олон төрлийн сургалтууд ингээд ажил маань хийгдэх гээд явж байна. Инхүү харилцагч талууд үндсэндээ 3 асуудлаар ярилцсан тодорхой шийдэлд хүрч ажлын төлөвлөгөөнд тусган хэрэгжүүлэхээр боллоо. Дашрамдуулахад Хятадын Харбин Электрик Интернэшнл компани нь Хятад улсаас анхудаа гадаадын улс орнуудад өргөтгөлийн ажлыг хийсэн томоохон компани юм. Өнөөдрийн байдлаар 70 гаруй төслийг амжилттай гүйцэтгэжээ. Дөрвийг харьцах нь 600 мегавайтын томоохон төслийг Дубай улсад амжилттай хийжсэн туршлагатай энхүү компани нь өөрийн стандартыг олон улсын стандартад нийцүүлэн мөрдлөг болгон ажилтдаг байна. Захиалагч гүйцэтгэгч талууд харилцаа ойлголцож хамтран ажилласнаар өнөөдрийн байдлаар ямар нэгэн хүндрэлгүй төслийн ажил урагштай байгааг гүйцэтгэгч талын удирдлагууд онцоллоо. Дараагийн мэдээ. Эрдэнэ төвлөрийн хэмжээд тасралтгүй үйл ажиллагаатай тоног төхөөрөмжүүд гэж элд нэг удаа зогсоож засвар үйлчилгээний ажлыг хийдэг уламжлалтай энэ жилийн хувьд тасралтгүй үйл ажиллагаатай тоног төхөөрөмжүүдийн бүрэн зогсолт 7-р сарын 28-ны өдрөөс эхэлнэ. Энэ жил Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул 6-р сард болохтой холбогдуулан Эрдэнэ төвлөрийн хэмжээнд тасралтгүй үйл ажиллагаатай тоног төхөөрөмжүүдийг зогсоож засвар үйлчилгээ хийдэг бүрэн зогсолтын хугацаа харьцангуй хойшилж 7-р сарын 28-ны өдрөөс эхлүүлэхээр төлөвлөжээ. Өмнөх жилүүдэд 48 цагийн бүрэн зогсолт хийдэг байсан бол энэ жил 3 өдөр буюу 72 цагийн бүрэн зогсолт хийхээр төлөвлөжээ. 4-р тахил цахилгаан станц дээр бас томоохон хэмжээний ажил хийгдэж байгаатай холбоотойгоор бас энэ зогсолтын журмаар бол бид нар 3 хоноглох болгосон гэсэн. Тэгэхээр хоног өдөр энэ үргэлжлэх хугацаа бол бид нар диспетчерийн үндэсний төвтэйгээ зогсоод батлагдчихсан байж байгаа.
За тэгээд энэ үедээ бол бас нөгөө ачааллын график. Тэгээ ачаалла одоо хэрхэн яаж хуваарлах уу? Ачаалла ямар дарааллаар салах уу? Ачаалла ямар дарааллаар залах уу? Энэ асуудлуудыг бид нэр одоо ярилцаар диспетчерийн үндэсний төвтэйгээ тохиролцоод тэндээс бараг төлөөлөгчид нэрээд энэ асуудлаа бид нар шийднэ. Нэг талаас. За нөгөө талаас бол бид нар 12 сард ер нь бол энэ их цосол шаарддаг материал тоног төхөөрөмжүүдийн жагсаалтыг бол хангамжийн хэлсүр хөргүүлсэн байж байгаа. За одоо ажлын яг ямар хаана ямар ямар ажлууд хийгдэх вэ? Энэ жагсаалтууд бол батлагдаад гарч байна. За өчигдөр бид нар тушаалын төсөл боловсруулсан. Энэ дээрээ бол одоо энэ цэцлийг яаж зохион байгуулах уу? Ямар ямар хүмүүс одоо энэ бэлтгэл ажлын комисд орж ажиллах уу? Гэт ингээ энэ тухай тушаал өнөөдрөөс ингээ визэн зурагдаад гарч байгаа. Батлагдсан төлөвлөгөөний дагуу тоног төхөөрөмжүүдийг бүрэн зогсоох үед засварүүлчилгээг хаана хизээ хийхийг урьдчилан гаргаад байна. За бүрэн зогсолтыг зохион байгуулах тухай ерөнхий захирлын тушаалын дагуу ажлын хэсэг томилогдсон 7 хоног бүрийн пүрэв гарагт ажлын хэсгийнхэн зөвлөлдөж бэлтгэл ажлуудаа ханган ажиллах юм а. Эрдэнэтүүлдэрийн ерөнхий захирлын тушаалын дагуу 7-р сарын 10-наас өмнө бүрэн зогсолтын үеэр хийгдэх ажлын тоног төхөөрөмж цэлбэг хэрэгслийг бэлдсэн байхаар бэлтгэл ажлууд хийгдэж байна. Мэдээ үргэлжилж байна. Эрдэнэтүйлдрийн ил урхайн эмүүсийн тесрэг бодисын үйлдвэрийг шинээр барих, тесрэг бодисын туршилтын талбай байгуулах болон тесрэг бодисын хадгалалтанд анхаарах шатраатай ажлуудыг төлөвлөгөөний дагуу хэрэгжүүлж байна. Энэ талаарх мэдээллийг одоо хүргэе. Эрдэнэтүйлдрийн ил урхайн тесрэг бодисын үйлдвэр нь 1994 онд байгуулагдсан Монголын анхны эмүүлсийн тесрэг бодисын үйлдвэр юм. Байгуулагдсан цагаас хойш өнөөдрийг хүртэл Эрдэнэтүйлдрийн ил урхайн тэслэгэнд зориулсан тесрэг бодисыг үйлдвэрлэн үйл ажиллагаагаа тогтмол явуулж байна. Тесрэг бодисын үйлдвэрт хэрэглэгдэх амиакийн шүлт бодис нь эдэмхийн тул бетонын шал хана идэгдэж өнөөдрийн байдлаар шаардлага хангахгүй болоод байгаа юм а. Иймээс тесрэг хөдсийн үйлдвэрийн барилга нь стандартад нийцэхгүй улмаас шинээр тесрэг хөдсийн үйлдвэр барих асуудал яригдж байна. Өнөөдрийн байдлаар л да манай тесрэг хөдсийн үйлдвэрийн ажил хэвийн явагдаж байна. Үйлдвэрийнхээ уулын цэлийг дэслэх хэмжээний тесрэг хөдсийг манайх өөрсдөөс үйлдвэрлээд өгж байна. За саяны ярьсан тэр барилгын манай дискуссийн үйлдвэрийн барилга нь одоо бас нэг тодорхой хэмжээний ашиглалтын шаардлага хангахгүй байна гэж үзээд манайх шинээр дискуссийн үйлдвэр бариулъя гэсэн хүсэл тавьсан. За энэний дагуу бол 2018 онд баригдах лу гэж найдаж байна. Одоо захирлуудын хэмжээнд онцгой комиссийн хэмжээнд яригадаад тендерэнд зарлагдах лу гэж бодож байна. Тэрийн хугацаанд шинэ тесрэг хөдсийн үйлдвэртэй болох хаал гэж бодож байна. Эрдэнэтүйлдрийн ил урхайн тесрэг хөдсийн үйлдвэрт ирсэн тесрэг хөдсийг агуулхад хадгалдаг боловч илүү гарсан тесрэг хөдсийг гаднах талбайд ил задгаа хураадаг байна. Тесрэг хөдсийг найдвартай хадгалах үүднээс гаднах талбайд тусгайлан сарвж барих ажлыг эхлүүлжээ. Энэ ажлыг РЭС компани хамт олон гүйцэтгэж байна. 6-р сарын 20 гэхэд дуусахаар төлөвлөжээ. Түүнчлэн эмүүлсийн тесрэг хөдсийн туршилтын талбай барих ажил хийгдэж байна. Ингэснээр үйлдвэрлэсэн тесрэг хөдсийг стандартын дагуу хийгдэж байгаа эсгээд хяналт тавин газар дээр нь тесэлж туршилт хийх юм а. Эмүүлсийн тесрэг хөдсийн туршилтын талбай байгуулах ажлыг 7-р сарын 1 гэхэд дуусгах юм байна. Эрдэнэтийн бүтээн байгуулалтын анхдагчдын эрх ашгийг хамгаалах нэгдсэн холбооны тэргүүн Шивэндэв Эрдэнэтүйлдэр болон Эрдэнэт хотын анхдагч илгээлт эзэдийн архив материал тэр үед гарч ирсэн тушаал тогтоолыг Орхон аймгийн засаг дарга Батлуутад хүлээлгэн өглөө. Мэнхсэнцүүн 70-д Монгол улсын уул урхай хөгжүүлэх зис молибдений баяжуулах анхны үйлдвэр байгуулах Орсын албаны улс Монгол улсын засгийн газрын гэрээний дагуу 4,000 ажилтныг илгээлтийн эдэд Орс мэрэгчлэнүүдээр бүрдүүлж байлаа. За энэ үед эвлэлийн илгээлтийн 1600-ыг нэгэлсүүлж мөн 2,000 цэргийн илгээлтийг авах үүрэг хүлээн ажиллаж байсан төвхтэй. Эрдэнэтийн бүтээн байгуулалтын анхдагч илгээлтийн эзэдтэй холбоотой бүхий л архив, бүгд найрамдах Монгол ард улсын сайд нарын зөвлөл, яамдуудын албан ёсны тогтоол зарилгуудыг багтаасан юм байна. Мөн Орхон аймагт одоогоор амьдарч байгаа 675 анхдагч илгээлтийн эзэдийн материал, Эрдэнэтүйлдрийг барьж байгуулсан зөвлөлтийн барилгын ажилчид үйлдвэр ашиглалтанд орох үед анхны баяжмлыг хүлээн авч байсан 889 хүний материал архив 2400 анхдагчдын ажилд орсон тухай тушаалыг Орхон аймгийн засаг даргад хүлээлгэн өгсөн юм. Монголын хувьсгал залуучдын эвлийн төвөр анаас
Эрдэнтийн бүтээн байгуулалтын дээр 1000 ажилчныг эсвэлэх тухай өөрөг даалгавар өгөгдсөн. Бүгд найрамд Монгол Ард Улсын сайд дээрийн зөвлөлийн 304 дугаар тогтоол. Иргэний энгийн эсэлтийг Эрдэнтед 1600 хүн эсвэлэх тухай бүгд найрамд Монгол Ард Улсын сайд дээрийн зөвлөлийн зөвлөлөөс тодорхой яан тусгай газрууд өгөгдсөн 319 дугаар тогтоол. Энэ цэргийн барилгачдыг эсвэлэх тухай тогтоол шүү. 1973 оны 330 дугаар тогтоол. Энэ бол иргэний эсвэлтийн 1600 хүнийг Эрдэнтед эсвэлж ажилуулах тухай бүгд найрамд Монгол Ард Улсын сайд дээрийн зөвлөлийн 30 дугаар тогтоолыг өгсөн. Эрдэнтийн бүтээн байгуулалтын анхдагчдын эрх ашгийг хамгаалах нэгдсэн холбооны тэргүүн Ширэндүв Эрдэнтийн бүтээн байгуулалттай холбоотой 5 бодит номыг төрүүлсэн. Анхдагч илээлтийн эзэдтэй холбоотой архив материал өнөө хүртэл Монгол Улсын засгийн газрын хэрэг эрхлэх газрын архивт хадгалагдаж байсан. Эдгээр үнэт бичиг баримтаас бүрдсэн архивыг Орхон аймгийн архивт хадгалуулснаар Эрдэнэт хотын илээлтийн эзэд нэрийн дор олон холбоод ажиллаж, эрх ашгийн асуудал хөндөгдөж байгаа байдал цэгцэрнэ гэж үзэж байгаагаад холбооны тэргүүн энэ үеэр мэд эхлэ. Аймгийн засаг даргын бүрэн эрхийн хугацаанд хийж хэрэгжүүлэх дэд хөтөлбөрүүдийг боловсруулах албаныхан зөвлөлийн хурлаар орж үндсэн 3 асуудлыг хилцсэн байна. Дэд хөтөлбөрийн хувьд бодит биш тооцоо гаргасан гэж шүүмжилдэ хандаж байгаагаа зөвлөлийн хурлын гишүүд илэрхийллээ. Багш дэд хөтөлбөр, эмч дэд хөтөлбөрийн санхүүгийн их үүсвэрийг засаг даргын зөвлөлийн 7-р хуралдаанаар баталгаас татгалзаж, дахин боловсруулах үүрэг даалгаврыг хурлын үеэр холбогдох мэрэгжилтнүүдэд өглөө. Эмч дэд хөтөлбөрийн хүрээнд эмчнэр гадаад улс руу явахад 10 сая төгрөг, мэрэгжилтнүүд хилний боловсрлоо гадаад улсад дээшлүүлэхэд 20 сая төгрөг, магистр, доктор хамгаалахад 40 сая төгрөг, компьютерийн мэдлэг дээшлүүлэхэд 5 сая төгрөг, за мөн шилдэг эмч шалгаруулахад 5 сая төгрөг зэрэг төсвийг хөтөлбөрийн төсөвт тусгажээ. Орхон аймагт 1560 хүн эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаагаас 740-с дээш насны эмч цовлогч ажиллагсад байгаа юм а. Багш эмч дэд хөтөлбөрүүдийг дараагийн зөвлөлийн хурлаар хүн рүүгээ чиглэсэн орчин нөхцөлийг сайжруулах тал дээр анхаарсан, заагласан, бүгдийг хамруулсан хэлбэрээр засаж оруулж ирэхийг үүрэг болголоо. Аймгийн засаг даргын зөвлөлийн 2017 оны 7-р хуралдаанаар хэлэлцсэн нэг чухал асуудал нь Орхон аймгийн гадаад харилцааны албаны жилийн ажлын төлөвлөгөө болон хамтын ажиллагаатай хотуудтай хэрхэн хамтран ажиллаж хөгжлийн гарц гаргалгаагаа тодруулах явдал байсан юм а. Уман гадаад харилцаа хамтын ажиллагаа хотууд болон олон улсын байгууллагуудаас 2017 он зохион байгуулалт хот улсын танаас дараг хэмжээ үтгэлийн хөдөлмөрийн харилцааны үндсийн талаар мэдээлэл цуглуулах судалгаа хийсэн. Энэ бүх маань цуглуулсан судалгаа явуул хийгдсэн ба явж байгаа. За Эрдэнцгийн сайдыг англи хэлээр цонхтой болох ажлыг хийж үзэх гэсэн. Энэ 2 сард энэ ажил маань хийгдсэн юмаа. За мөн гадны зоч төлөөлөгчдөд зориулсан аймгийн товч түүх танилцуулгыг англи хэлээр бэлтгэх гэсэн 1-р үйлдэл энэ бол хийгдсэн. Манай хэвлэл мэдээллийн албандаа бол хүргэгдсэн байгаа. Одоо хэвлэл мэдээллийн албанаас утгагүй энийг жижигхэн тохимол болгон гаргахаар ажиллаж байгаа. За Япон улсын эрх төвтэй мууч хотуудтай судалгааны харилцаамтын зохицуулах боломжийг судлах дөрвөн бүлгэд дурдсан. Японы дөрвөн хоттой судалгаа ирэнгэд бол бид хүн албан тоотуудаа бол явуулсан байгаа. Одоо бол гадаад харилцааны ямар дамжуулан болон Япон улсад цуг элтэн сэд ям болон тухайн Японы хамтын ажиллагааг дэмжигч байгууллагуудын чиглэлүүдээр нэмэх албан тоотуудаа засаг даргын албан тоотоор бол илгээсэн байгаа. Одоо бүхэн хариу хүлээж байгаа болно. Манай аймаг Орсын холбооны улсын Бурайд улсын нийслэл Улаанүд, Эрхүү мужийн Усоли, Сибирск, Бүгд Найрамдах Хятад Ард Улсын Өвөр Монголын өөртөө засаг хоорны Бугад хоттой Ахтүү хотуудын холбоотой Ирээн Ордос хотуудтай найрсаг харилцаа хамтын ажиллагаатай байдаг. Бүгд Найрамдах Унгар улсын Сикшвихервар хоттой Түнш хотуудын харилцаатай байдаг бол Америк нэгдсэн улсын Аляск мужийн Файрбанкс хоттой Эгчтүү хотууд юм а. Бүгд Найрамдах Турк улсын Идермит хоттой 2010 оноос Ахтүү хот болон Гүэт улсын Эл Форваниах мужтой найрсаг харилцаа хамтын тогтон ажиллаж байна. Эрдэнэт үйлдвэрлэл технологийн паркийн хүрээнд хамтын ажиллагааг гадны хотууд тэдгээрийн аж ахуй нэгжүүдтэй харилцан ашигтай хамтран ажиллах чиглэл баримтлан ажиллаж, паркийн танилцуулгыг англи, орос, хятад хэлний хөрвүүлэн харилцаа хамтын ажиллагаатай хотуудад хөрөнгө оруулан харилцан ашигтай хамтран ажиллахыг урьсан хүсэлт хүргүүлжээ. Цаашдаа Орсын албаны улсын Бурайд улсын Улаанүд, Бүгд Найрамдах Хятад Ард Улсын Өвөр Монголын өөртөө засаг хоорны Ирээн хотуудтай харилцан ашигтай хамтын ажиллагаагаа хөгжүүлэх талаар илүү ач холбогдол өгч ажиллахаар зорж байна. Yeah.
Олын спортын хүүхэн мастер Жансан Идэрэмжэд спорт авралтын улсын аврагшил дуудлага 6 дугаар тэмцээн Улаанбаатар хотноо амжилттай зохион байгуулагдлаа. Тус тэмцээнд манай аймгийн тамирчид багийн дүнгээр 6 дугаар байранд орж өндөр амжилт үзүүллээ. Улын спортын уг мастер Жансангийн нэрэмжит спорт авралтын 6 дахь удаагийн хиймэл ханан хадны улсын аврах шалгаруулах тэмцээн энэ сарын 13-14-нд олон улсын хүүхдийн найрамдал цогцолбор амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. Тэмцээнд Улаанбаатар хот, Увс аймаг, Говьтай аймаг, Орхон аймаг, Хөвсгөл аймагаас нийт 12 багийн 89 тамирчин хурд техник, боулдерингийн гисэн төрлөөр 3 насны ангилалд хурд хүчээс орж 42 багц медалийн төлөө өрсөлдөжээ. Тус тэмцээнд манай аймгийн Уул аяллийн спортын 5 цагаар клубын дэргэдэх Эрдүү спорт авралтын багийн тамирчин Эрдэнэ түүлтүрийн засвар механикийн заводын хайлах хэсгийн хийн зүсгч Төвшин Баяр, хурд техник боулдерингийн төрөлд мөнхийн гигэ өрхийн эрүүл мэндийн төвийн эхэмч тамирчин Хишиг Жаргал, хурдны төрөлд Баяндар цогцолбор сургуулийн 7-р ангийн сурагч Болор Эрдэнэ нарын 12 тамирчин оролцсон байна. Хөгжил маань бол бас нэлээд эртээр хөгжиж эхэлсэн байна. За би бол 18 жил одоо энэ спортоор хичээлж байна. Тэрнээс өмнө манай ахт Ахмад Авалчд маань бол энэ хөө спортыг бас 81 оноос хойш хөгжүүлж эхэлсэн байгаа. За бид нар бол энэ эрдүү спорт клуб маань бол сая энэ төрөө жилэс яг үүсэн байгуулагдаад энэ үйл ажиллагаа байнгын үйл ажиллагаатай бэлтгэл сургалтад байнгын хийж явж байгаа. За энэ жилийн тэмцээн оролдоо маань бол сая энэ 5 сараас ахуулаад ингээд эхэлж байгаа. Одоо 8 сард бас улсын аварга шалгуулах байгалийн ханаатны тэмцээн бас явагдах байгаа. Орхон аймгийн тамирчид хэсгийн авралтууд бүгд амжилттай оролцож шигшээ авралтанд 10 тамирчин шалгарчээ. Өсвөр насны хурдны эмэгтэй төрөлд Намин Эрдэнэ Инхчин, өсвөр насны хурдны эрэгтэй төрөлд Ариун Дөл, Болор Эрдэнэ нарын 10 тамирчин шигшээ авралтууд оролцож 4 тамирчин шагналт байранд шалгарсан байна. Өсвөр насны хурдны эмэгтэй төрөлд Баяндар цогцолбор сургуулийн 7-р ангийн сурагч Намин Эрдэнэ мөнгөн медаль, эдгэр насны техникийн эрэгтэй төрөлд Орхон мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн барилгын 1-3 ангийн сурагч Бэлгүн алтан медаль Эдгэр насны боулдерингийн эмэгтэй төрөлд Баяндар цогцолбор сургуулийн 9-р ангийн сурагч Бадамханд мөнгөн медалийн эзэн болж Эрдэм Ахлах сургуулийн 11-р ангийн сурагч Зол Жаргал тусгай байрын шагнал тус тус хүртжээ. Манай мэдээллийн хөтөлбөрөөр зочны ярилцлагын цагаар үргэлж ялж байна. Самбацхан үзэгчтэй тав хүнд хорон минь төргий. Эрдэнэ телевизийн мэдээллийн хөтөлбөрийн өдрийн зочны цагаар үргэлжлүүлж байна. Тэгэхээр өнөөдөр бидний урилга хүлээн авч манай студид төрөлцөж ирсэн зочин Орхон аймгийн боловсрол соёл урлагийн газрын дарга Батамглан. Сайн байна уу? Сайн байна. Цагаа урчж байна уу? Сайхан урчж байна уу? Тэгэхээр одоо нөгөө хаврын элсэлтийн болон төгсөлтийн анги дэвших шалгалтууд эхэлж байгаа. Энэ жил ер нь Орхон аймгийн хэмжээнд хичнээн хүүхэд ерөнхий боловсролын сургуулийг төгсөж байгаа. За Улсын шалгалт маань 5 9 12 дугаар ангийн улсын шалгалт маань өчигдрөөс буюу 22-ноос 30-ны хооронд явагдаж байна. За элсэлтийн ерөнхий шалгалт буюу конкурс маань 6 сарын 14 15-наас 17 18 гэсэн дөрвөн өдөр явагдахаар бэлтгэл ажиллагаа хангасан. 12 дугаар ангийг 19 сургуулийн 52 бүлгийн 1336 сурагч энэ жил 12 дугаар анги төгсөж элсэлтийн ерөнхий шалгалтанд орно. Өмнөх жилээс тодорхой шалтгаанаар өндсөн байсан 164 сурагч нийт элсэлтийн ерөнхий шалгалтанд энэ жил бол 1500 сурагч орохоор бүртгэл юм хийж бид боловсролын үлгийн төвтэй холбоосоор бичиг баримтаа тушаасан. Нөгөө ажилчдаас бас орлогын шалгалтанд ордог тийм юм байгаа. Тэг яг өмнөх жилүүдээс өндсөн 164 хүүхэд дотор тэр дотор орж байгаа тий. Яг энэ жилийн төгсөгч нь бол 1336 хүүхэд байна. Тэгэд хичнээн одоо нөгөө хуваар гэж ярьдаг те хичнээн сургуулийн суралцах эрх одоо ер нь ирдэг бай. Одоо бол тэр өнөөдрийн байдлаар тодорхойгүй ер нь бол энэ элсэлтийн ерөнхий шалгалт маань 11 төрлийн хичээлээр хүүхдүүд сонирхсан хичээлүүдээр конкурсд ч байна. Эхний сонирхож байгаа өндөр хувьтай шалгалт өгөх хичээлүүд бол математик, англи хэл, нийгмийн тухай мэдлэг хичээлүүд байгаа. За энэ шалгалт сүлийн элсэлтийн ерөнхий шалгалтуудын онцлог бол бүх хүүхдүүд босго үндэсний хэл буюу монгол хэл бичгийн шалгалтыг 14-ний өдрөө хөгж тэндээ тэнцүүл дараа дараагийн шалгалтуудтай ингээд ороод явдаг гэж байна. Монгол хэлний шалгалтыг нөгөө босго ононд тооцдог, тооцдоггүй гэдэг нэг яриа байдаг. Тооцдог болсон уу? А ер нь юугаараа явж байгаа? Босго элсэлтийн шалгалт давхын
анхны босоо оноо олгож Монгол хэлний шалгалтаа гэж. Тэр оноо нь тэгээ хадгалагдаа дараагийн юм нөлөөлөх үү? Нөлөөлөх үү, тэ. А нөгөө хуучнаар бол одоо 8 дугаар анги гэж ярьдаг. Одоогийн бол 10 дугаар анги төгсөгч хүүхдүүд бас хэд байгаа? За 10 дугаар анги төгсөгч яг энд бол бүлгээр нь өнөөдөр тоо гаргасангүй. Ер нь бол ерөнхий боловсролын сургуулийн хэмжээнд энэ жилийн хувьд манайх чинь 654 бүлэгт 18572 хүүхд ерөнхий боловсролын сургуультай цэцэрлэгийн төвшөнд сургуулийн өмнөх боловсрол гэж ярьдаг 8194 хүүхд энэ хичээл хэмжээнд 16-17 оны хичээл хэмжээнд суралцлаа гэсэн тоо мэдээд. А ер нь бол Орхон аймгийн хэмжээнд энэ сургуулийн хүрэлцээ хэр зэрэг байгаа? За манах төрийн өмчийн 15 сургуультай, ховын эвчлийн 7 анги 22 ерөнхий боловсролын сургуультай. За ер нь бол нөгөө хүүхдүүдийн сонголт, эцэг эхийн сонголт бол хаан сурах нь бас ховны хэрэгцээ шаардлага гэдэг үүднээс төвийн сургуулиудад сурах сонирхол хэрэгцээ өндөр. Тэгээ баланстад захын төв ингээд ховоогоод үсэх юм бол анги дүүргэлт бол нэг 30.1 хэдтэй дунд ангитай. Бага ангитай нэг 32-той. Ахлах ангитай нэг 29.1 хэдтэй. Ер нь бол яг амьдрал дээр бол төвийн сургуулиуд нь анги дүүргэлт арай өндөр, захын сургуулиудаа арай бага 20 хэдтэй. Тиймэрхүү баланслахаараа нэг 30-тай юм л явж байгаа. Уг нь бол нөгөө хамран сурах тойрог гэдэг тэр оршин байгаа хаягийнхаа дагуу суралцах хэвээр. Тийм, хамран сурах тойрог нөгөө эцэг ихэд аль болох зардал чирэгдэл өртөг багтай. Тэгээд яг өөрийнх нь амьдарч байгаа орчинд нь бүрдүүлж хамран сурах тойрогоор сургууль цэцэрлэгийг бүрдүүлж өгч байгаа. Энд ерөнхийдөө маас нь бол тэрнтэй агуулагдж байгаа боловч тодорхой боломжтой ажил төрөл нөгөө хөөхтэй өгч авахаас өсвөлэл төвийн зах руугач бай юм зүрийн шалтгаанаар бас ажил төрөлдөг ойртуулдаг ийм хэрэгцээ шаардлагын үүднээс яг байршлаар сурах боломжгүй бас тодорхой тооны хөвгүүд байдаг. Энэ үнийг бид амьдралын боломж нөхцөл хэрэгцээ шаардлагаас нь тухайн сургуультай ингээл багтаагаал аваалаа. Ер нь одоо энэ төрийн өмчийн 10 хэдэн сургуульд за Эрдэнэ тотод ажиллаж амьдарч байгаа иргэдийн үр хөвгүүд хангалттай сурах тийм боломжтой юу? Төвшөө дахиад сургууль цэцэрлэг нэмж барих гэдэг юм уу тийм шаардлага хэрэгцээ хэр бий? За ерөнхий боловсролын сургуулийн хувьд нөгөө хоёр ээлжинд ороод ингээд явдаг болохоор ерөнхийдөө бол хөвгүүд хамрын сургалт бол 100% гэж үзэж явдаг. Ганц нэг тодорхой шалтгаанаар өвчнөөс гэдэг юм уу? Тодорхой шалтгаанаас шилжилт хөдөлгөөнөөс өлтрсэн барьсан ийм хүмүүс бол албан насан туршийн боловсрол уу албан бус сургалтаар хамрагдаад ингээд шалгалт хөдөлгөөн ном журмаар нөхөд явцдаг. Цэцэрлэгийн хувьд бол бас хоёр ээлжинд орох боломжгүй учраас ер нь цэцэрлэгийн хувьд хамрын сургалтыг 85.5% гэж үздэг. Ер нь нэг 1300 энэ жилийн тооцоогоор бол нэг 1300 хүмүүс цэцэрлэгийн насны 1300 хүүхэд цэцэрлэгтэй хамрагдаж чадаагүй гадуур байна гэсэн юм тооцоо судалгаа байдаг. Энэ хэмжээгээр тооцох юм бол 280 хүүхдийн 4-5 цэцэрлэг бол яг 100% хамруулъя гэхээр хэрэгцээ шаардлага байгаа. Тэгээ энэ жилийн хувьд бол одоо бас Баянбулаг багийн цэцэрлэг тодорхой агцтай 60-70% нь хийгдсэн. Хөрөнгө мөнгөний жижиг асуудалтай төр зогсцсон байна. Дэнж багийн 20-р цэцэрлэг дээр 100 хүүхдийн хөрөгтгөл хийтээ. Шанд даваат багт бас сургууль цэцэрлэгийн цогцлол бүргээд баг сургууль цэцэрлэгийн цогцлол бүргээд бага ангийн бүлгүүдтэй цэцэрлэгийн 2 ангитай ийм хөрөгтгөлүүд хийгээс жилээс жилд бол бас цэцэрлэг сургуулийн хүрэлцээ боломж нэмэгдээд ингэж явж байгаа. А энэ дээр бас нэг зүйлийг асуухад одоо энэ улсын төсвөөс, орон нутгийн төсвөөс сургууль цэцэрлэг одоо энэ төрийн өмчөд байгууллагуудын жил бүрийн урсгал засварт тодорхой хөрөнгө төсвөлдгөө. За урсгал засварт жил жилдээ өөрсдийн захиалга юуны дагуу 7 сард төсвөлдөг төсөвтэй хуваарлагдаад тэгээ тэр нь бол яг байгууллагынхаа захиалгаар сургууль цэцэрлэгийнхаа нэр дээр жил жилдээ жилийнхаа нөгөө хичээлэх хугацаанд хаваагдаж сар сар хаваагдаад ингэж явдаг. Тэргийн ерөнхийд нь бид сар сардаа хийх хичээлийн дундуур засвар үйлчлэгийг хийх боломжгүй бол хүүхэд амарсан 6-7 сартаа гэж бацаж өөрийнхөө мөнгөнийхөө хэмжээнд урсгалцсаар өгнөтэй хийдэг. Тэгээд энэ сургуулиуд одоо сурч байгаа сурагчдаасаа засварын мөнгөгээ татаад байгаа тэр ямар очирд. За энэ яг бидний үйдчгэл байдаг л байсан л да. Энэ болохоор гадна талын засвар биш. Хоёр ээлжинд ингээд бүтэн жил ангитай ингээд гүүгээ тариагаад хөөхдөг гэж надад хичээл явна гэдэг чинь шалны буудагч гэдэг юм уу, шалны хулдаас ч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар илгэдэл хорогдлоо явдаг. Бидний үйдчгэл яг тодорхой хэмжээгээр хоёр анги ээлжээ зохицуулаад тэр ангитай унсан, сандсан тэр хаалга үйл бариулнасаа өксүүлэл жижиг ширээгээ буудах, өнгөлөх, харуулдах гэдэг юм уу. Ийм засваруудаа хийдэг. Энэ л засварууд. Үүнээс биш яг хөөхдөгдөөс авсан тэр хурамч мөнгөөр бол
сургуулийн хэмжээний засвар хийх боломжгүй л дээ. Тухайн хичээлж байгаа ангийнхаа дотоод тасал юмнуудыг л бас эргэжл мэдгэж ингэж. Гэтэ энэ ер нь зүгээр яг зөв зүйлөө. Би зүгээр олон эцэг эхчүүд олон хүмүүс ийм зүйл дээр жоохон бухимдаад байгаа болохоор л асуугаад байгаа юм л да. Одоо ингээд улсаас ингээд төсвийн ингээд гаргаж өгөөд мөнгөний ингээд өгөө ингээд засвар хийлгээд байхад нөгөөхөө боловсруулалтыг улсчод үн төлбөргүй болгоно гэж яхад ингээд мөнгө татаад ингээд ах ингээд олон талын л мөнгө татдаг болтой юм шиг байгаа. Зүгээр энэ тасвар дээр. Тийм засварын хувьд бол яг сургууль цэцэрлэгт өгж байгаа урсгал засварын мөнгөд бол төдийлөн хангалттай биш л те нэг сая гарын төгрөгч юм бол байдгийн жилийнх нь. Тэгээ ийм хэмжээгээр бодход байгаа гадаа фасаднаас өгсүүлээд нийтийн эзэмшлийн цонх талбайгаа ингээд явдаг. Энийг бол туулийн зөв буруу гэхээсээ өмнө бол бидний үүж авдаг байсан чинь тогтго эцэг ихэд дарамт болохооргүй яг ойлголцоод эцэг тэр хүүхдийнх нь дараа жилийнхэн сурах боломж нөхцөл гэдгээс даад давшгүй хүнд юу болохооргүй нэгэн жигд сургуулийн нөгөө зөвлөл цэцэрлэгийн зөвлөл гэж байдгаараа хэлэлцээ тодорхой ханштай эцэг ихэд дарамт болохооргүй жигд ийм хэмжээгээр л аваад яваад ирсэн л уламжлалтай л та. Энүүнийг бол огт үүсэхгүй бид бодлогын төвшөнд бол тэр сургууль цэцэрлэгээр хэлцэж. Тэгээд нэмэлт санхүүд одоо сүүлийн үеийн жишэг бол сургуульд үндсэн данснаас гадна нэмэлт санхүүжилтийн данстай нэмэлт санхүүжилтийн дансандаа багшийн оролцоог тушаачаад эргээд нэмэлт санхүүжилтийн данснаасаа тийм будаг шинх аваад ингээд тайлангаа тавиад ийм л явдаг журмаар явхад бол огт буруу гэх зүйлгүй хариулсан юм байхгүй. Ганц юу эцэгхээс хил амгүй ойлголцох болох жилдээ гарах зардал бол энэ л байна. За одоо нөгөөх төгсөлтийн баяр болно. Төгсөлтийн баяр болно. За ингээд сүүлийн жилүүдэд бол энэ тухай маш их яриад янз бүрээр л зөв сайнэр бол огт ярихгүй байна. За янз бүрийн нэр өгчихсэн лон хонх гэх янз бүрэл юм ярьж байгаа. Зөв өнөөдрийн байдлаар Улаанбаатарт бол дунд сургуулийн сурагчдад төгсөлтийн баяртаа зориулаад ангаараа маш өндөр үнэтэй машин түрээсэлж аваад тэгээд одоо ангаараа тэр баяраа тэмдэглэж байгаа ийм тухай мэдээлэл бол сошиал дээр байна л да. Тэгээд манай аймагт бол хизээ тэмдэглэх юм. Ямар хөө байдлаар тэмдэглэх вэ? Энэнгээр одоо ямар ямар зүйлийг анхаарах хэвээр. За, жилийн жилд хавар бол бидний гол яригддаг, эцэгхэд дарамтуулдаг, хилэм дагуулдаг асуудлууд бол нэг үсгэлийн баяраас эхлэх тийм. Нэгдүгээр ангийн үсгэлийн баяр, тэгээд 5, 9, 12 дугаар ангийн төгсөлтийн баярүүдийн үеэр яригддаг. За, эрдмийн баяр бол 4 сарын сүүлээр үсгээ үздэг усаад ингээд явдаг хүрээнд хууч уламжилж ирсэн сайдын 2008 оны 232 тэгэхэд боловсруулалтын газрын даргаын бас ийм арга хэмжээг зохион байгуулалтын хувьд ийм байна гэсэн бодлогын хоригдсан тушаа шийдвэрүүд байдаг. Тэрийгэ баримталж бид бол энэ цаг үетэй үйлдвэрж сар сар хагасын өмнөөс бол бодлогын чанартай чиглэл өгсөн шийдвэр юмнуудаа бол сэргээд сануулж ийм байдлаар энэ жилийн хувьд зохион байгуулж явуулж байгаа. Тэгээд сая энэ 2017 оны 4 сарын 21-ний өдөр боловсруулалт сая шинжлэх ухааны спортын сайтын маань А147 гэж Эрдмийн баяр тэмдэглэх тухай шинэ тушаал гарч хуучин мөрдөж байсан тэр 2008 оны 232 маань дугаар тушаалмаар хүчингү болж байгаа. Энэ хүрээнд Эрдмийн баяр хонхны баяр биш Эрдмийн баяр нэртэй. Энд бол одоо тэгээд нэг эцэг ихэд дарамтлах мөнгө төгрөг тат хураах нийтийн эзэмшил ой хээр тэр цуслан амралтын бүс баазад явах согтууруулгуудаа хэрэглэхийг хориглосон байх гэсэн тий. Энэ үнийг бол яг олсон сургалт хичээл спортынхаа амжилтуудыг алдаршуулах нийтийн байдлаар ахмадуудын үг сургаалыг сонсох талархлын байдлаар соёл урлагийн арга хэмжээ нээлттэй өдрлөг маягаар зохион байгуулах чиглэлээр бүрийн 147 147 гэсэн юм тушаа шийдвэр эрдмийн баяр тэмдэглэх тухай сая гараад тэгээ мөрдөгдөж байгаа. Энүүнийг бид бас эцэг ихтэй сурах телевизээр ярьж байна. Сая 4 сарын 15 сарын 18-нд болсон салбарынхаа нээлттэй халхны өдрөөр бас эцэг ихэд цаасан байдлаар бид бас тарааж гар дээр нь хүргэж нилээ ингэж эцэгэд сурчлалтад таниулж байгаа ийм ажлууд байгалах. Яг шинээр мөрдөгдөж байгаа хуулийн хамгийн сүүлийн хүчин төгөлдөр тушаал. Манай аймагт одоо нэгдсэн байдлаар энэ Эрдэм баярыг тэмдэглэх үү? За, нэгдсэн байдлаар тэмдэглэх үү? Яг 1-2 дугаар анги маань 25-нд тарж байгаа. 3-аас 5 дугаар анги маань 6 сарын 1-нд, за 6-аас дээш 12 дугаар анги маань 6 сарын 7-ны өдөр тарж байгаа. Тэгээд 6 сарын 7-ны өдрөө 9-12 дугаар ангийн сурагчдад маань тэр 6 цингэл биш, ерөн зүгээр тэр алдаршуулах хэлбэрээр энэ журмаа бариад Эрдмийн баяр бичиг баримт гардуулах ёслолын арга хэмжээгээ сургууль сургууль дээр хийе гэж байгаа. За, яг хуу соёл урлагийн чиглэлээр бол манай Хүүхэд залуучуудын театр маань тусгай хөтөлбөртэй заал талбайгаа ашиглуулад бүжиглүүлээд бас шагналын урамшлын юм гардуулах
урлагийн заал талбайгаар үйлчлээд ийм тусгай хөтөлбөрүүд гаргасан сонирхож байгаа бол тэнд бүжиг цэнгийн маягаар тийм ээ ёслын арга хэмжээ хурал баяраа тэмдэглэх юм хэлбэрээр явж болно нэгдсэн байдлаар үүнээс биш яг аймгийн хэмжээнд бол нэгдсэн байхгүй сургууль сургууль дээр гэсэн байдлаар зөвхөн боглох 6 сарын 7 зөвхөн боглох 6 сарын 7 за энэ нөгөө нэг Эрдмийн баяр дээр бас л ингээд хүн л юм хойно үр хүүхдүүдээ бас нэг сайн сайхан байлгах юмсан хүний хүүхдээс нэг дутаахгүй юмсан гэдэг эцэгх юм бас нэг бодол байна. За тэгэнгүүт түнте зэрэгцээд бас нэг их олон одоо мөнгөний тухай яригадаг юм. За мэдээж хэрэг за тэр нөгөөх дурсгалын зургийн цомог байдг юм уу одоо бусад тэр бичиг баримтны үн төлбөрийг бол төлөх л байна. За тэгээд сургуультай бэлэг авч өг, багштай бэлэг авч өг энэ төр гэдэг ингээд нэг ийм юмнуудыг ер нь зөвшөөрдгөө. За сайдын тушаал гарсан 30 төгөлтөр мөр эннээс өмнө бид уламжилт байдлаа хадгалаад ер нь бол багш яг нь үндсэн ажлаа хийж цалин мөнгөө төрөөс авч байгаахын хувьд хичээл зааж жишээ үсэг уншиж бичиж суудлаа ингээд явна гэдэг бол үндсэн ажлаа хийж байгаа энд эцэг их бол яг талархаж болно. Гэхдээ энэ бол багшийн зүгээс мэд чадаагүй ч гэдэг юм уу дан эцэгхийн оролцоотой билэгдтээс бэлдсэн барьсан гэж тайлбарладаг л дээ. Энэ бол миний бодлоор бол манай боловсролын газрын байр суурь бол үндсэн ажлаа хийж байгаа хэлбэр гэдэг утгаар нэмэлт эцэгэд дарамт учруулах тийм юм бол хавтгаарсан тий. Тэгэл эцэгх зөвлөл зохион байгуулсан гэж ярьдаг хөрдөг боловч эцэгхийн зөвлөл гэж бас нэг тоотой хэдэн хүн хавтгаарулж амьдралын боломжгүй усуудаа хамруулж ингэснээс бол хил ам гардаг. Тэгэхээр энэ бол зүгээр яг зарчмаараа бол тухайн ангид багшид сургуульд нэр заагаад хувь хүн хандивд юм өгөх нь бол их төлөөтэй. Гол нь хавтгаарулж ингэ нийтийн болгож боломжгүй хүмүүсээ чирддэг тий уруудатдаг ингэдэг нь бол учир тутагдталтай учраас янз янзын асуудал гарч байгаа. Эртнээс бид бас энэ нэлийн эртээсээ хөрсний хүрээнд энэ талын асуудлууд бол бас тодорхой төвшөнд санал гомдол ирсэн тэрийг ярианы төвшөнд байхад нь эцэг эхтэй нь уулзаж багштай нь уулзаж таслан зогсоож бас төрөвчөө хураасан мөнгө төгрөгийн бид бас эцэг эхт нь тарааж буцааж өгч гомдлог болгодал 35-35-11 гэж манай чи илтэд ингэж сайхан мэдээлдэг эргэж хариуг нь 7 хоног болгож шуурхаа дээр тайлгнадаг ийм зарчмаараа бол энэ жилийн хувьд бол харцсангүй бас эмхтэй цэгцтэй болж байгаа. Ер нь бол тэр дурсгалын зураг я хамт олонтой талархаж баярлах нь ууж идэх тийм ээ ёс бустэй тэгэл одоо насан туршигын янз дээр багшид даадаа авшгүй бэлэгдэт тас мөнгө төгрөг өгдөг асуудлыг бол буруулж байгаа сургуулийн үлдээх зөвөр дурсгалын зураг тоглож наадах нийтийн арга хэмжээ баяр цэнгэлийн асуудлууд бол зөвөр огт үүсгэж бас болохгүй л байна. Тэгтээ хэмжээтэй хязгаартай хүчээр биш сонирхлоороо тийм сонирхлоороо юм л явах хэрэгтэй. Харин тийм яг сая таны ярьж байгаа шиг ингээд хавтгаарлаад олон хүнийг хамруулад ингэхэр зэрэг зарим хүүхдүүд бас энэ амьдралдаа ганц удаа тохиох Эрдмийн баярт оролцохгүй байх тийм тохиолдол их байгаад байгаа юм. Аа нөгөөх татаасны мөнгөний өгч чадахгүй учраас бас нэг жоох хичээ зовох гэдэг юм уу тийм асуудлууд байгаад байгаа юм л да. Тэгээд тийм учраас бас олон хүмүүс энэ тухай ярьж байгаа учраас асууж байгаа. Тэгэхээр энэ үнийг гэдэг өдөр тутам одоо тэр сургууль дээр гээд ингэ чинь манайх бид яг боловсролын газрын мэрэгчлүүд бол яг багш төрөөд ингэнэ гэдэг боломжгүй тийм. Тэгэхээр яг нэгж өдөр тутам багштай харьцаж хөтөлмөрийн гэрээг нь хийж ажил төрлийн үнэт дүгнэж байгаа сургуулийнхаа захирал цэцэрлэгийнхаа эрхлэгч нар бол нэг шуурхай тэрэ бид өдөр тутам мэдээлэл өгдөг. Яг ийм хил ам гарууд утасны цаанаас биш манай мэрэгчлүүд яг сургууль дээр очиж эрхлэгчтэй нь байж багштай нь байж асуудлыг ярьж хөрж ингэ зөвчилж байгаа учраас ер нь энэ төр захирал сургуулийн захирал эрхлэгч нар л яг бодит байдлыг ойлгож ангийн багш яг 30 хүүхдийн амьдралыг мэдэрдгийн хувьд бол ямар уламж хинд байгаа гэдэг өнцгөөс яг төгсгөл дээр хүүхдийн ч юм уу эцэгхийн өвгөө байдалд оруулахгүй өнцгөөс зөв зөвхөн байгуултаа тий тэрийг бол яаж тэмдэглэж болно гэхтээ юугаа мөнгө төгрөгний талаас эмзэгэлсэн сэтгэл насан туршийн үлдээс ийм хэлбэрлүүд оруулахгүй зөв зөвхөн байгуулах хэрэгтэй л байна. За их баярлалаа. Тэгээ бидний урилгыг хүлээж аваад тэр ярилцах цаг өндөрлж байна. Тэгээд бидний урилгыг хүлээж аваад одоо удахгүй болох гэж байгаа олон томоохон арга хэмжээнүүдийн талаар тодорхой мэдээлэл өгсөнд ярилцлага өндөрч байгаа учраас үзэгчдэд багш нартаа шав нартаа хандаад бас сайхан үг хэлээч. За ингээд тав хүндээ энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд жилийн ажлаа боловсролын салбарынхан маань дүгнж байна. Улсын шалгалт маань хүч төрөөс эхэлсэн. Ингээд 30 хүртэл үргэлжлэн цаашлаад 12 жил сурсан үгүй эрдэм боловсролоо бас улсынхаа хэмжээнд дүгнүүлж амжилттай алхам хийж цаашдаа ихтэй сургууль эсэх яг энэ торгом өччин ирсэн учраас нийт сурагчдаа төгсөгчдөө сурлагын амжилт хүсье. Тэгээд эцэг их маань өр хөхтэй бас зөв ойлгож зөв өнцгөөс нь харж энэ баяр ослын энэ хөвөл төрмийн хэмжээнд зөв айтай дурсгалтай
ингээ сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй гэж үсэн хэрэгт. За их баярлалаа. Та наамд хамтдаа бас ажлаа амжилт хүсье. За Эрдэнэ телевизийн мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн зочны цаг өгөрөндөрлж байна. Үзэгч та бүхэн мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлүүлэн хүлээ авч үзээрэй. Зочин сэтгүүлч хоёр та баярлалаа. Одоо та бүхэн үргэлжлүүлэн улс орон болон дэлхийн дахинд өрнсөн онцлог үйл явдлын талаарх мэдээллийг цаг хугацаас бэлтгэснийг хүлээн авна. Нөөц ашигласны орлогоос 29% байгаль зарцуулж. Байгалийн нөөц ашигласны төлбөрөөс 2013-аас 2016 онд жил дундаж 61.6 тэрбум төгрөг орон нутгийн төсөв төвлөрсөн байна. 2016 онд байгалийн нөөц ашигласны төлбөрийн орлого 70 тэрбум төгрөг байсан бөгөөд дөнгөж 29% байгаль хамгаалалт нөхөн сэргийхэд зарцуулсан байна. Монгол Улсын засгийн газраас аялал жуулчны салбарт хамтран ажиллахаар 11 улстай засгийн газрын төвшин, 11 улстай яамдын төвшөнд гэрээ хэлцээр байгуулан ажиллаж байгаа юм байна. 2016 онд манай улсад 404,000 жуулч ажилч 312 сая Америк долларын орлого оруулсан. 2015 онд харьцуулахад жуулчдын тоо 4.4%, орлогын хэмжээ 11.4%-аар тус тус өссөн үзүүлэлт юм. Гадаад байгаа 7374 иргэн сонгуульд саналаа өгөхөөр бүртгүүлсэн байна. Гадаад улсад байгаа Монгол иргэд сонгуульд оролцохоо мэдэгдэж, энэ сарын 20-ны өдөр бүртгүүлэлт дууслаа. Гадаад байгаа сонгуулийн ирэх бүхий иргэдээс санал авах ажиллагааг зохион байгуулахаар Австрал, Англи, Америк нэгдсэн улс, Холбооны бүгд наймдах Германы улс, Казахстан, Оросын Холбооны улс, бүгд наймдах Солонгос улс, бүгд наймдах Хятад Ард улс зэрэг 32 улсад нийт 45 салбар байгуулагдсан билээ. Эдгээр салбар комиссууд гадаад улсад байгаа иргэдийн нэрсийн жагсаалтыг төв комисс дэргүүллээ. Салбар комиссын нийт 7374 иргэн бүртгэгдсэн. Хамгийн олон буюу 1629 иргэн бүгд наймдах Солонгос улсын Сөүл дэх элчин сайдын яамд, 1011 иргэн Америк нэгдсэн улсын Вашингтон дэх элчин сайдын яамд тус тус бүртгэгдсэн байна. Монгол улсын ерөнхийлөгчийн 2013 оны сонгуульд гадаад улсад байгаа нийт 6233 иргэн санал өгөхөөр бүртгүүлж байсан байна. Гадаад улсад байгаа сонгуульчдын саналыг 2017 оны 6 дугаар сарын 10-аас 11-ний өдөр авахаар улсын хурал тогтоосон юм. Энэ үнд 10 хүний элэг шилжүүлэх мэс заслын зарлыг төрд. Элэг, бөөр, ясны чимэг суулгах мэс заслын зарлыг төрөөс хариуцах засгийн газрын шийдвэр гарсан. Тиймээс энэ үндэ багтаад 10 орчим хүнд элэг шилжүүлэх мэс заслыг хийн гэдгийг эрүүл мэндийн сайд цогц эцэг хэлсэн юм. Гэхдээ элэг шилжүүлэх суулгах мэс заслыг төлбөрийг нь дагаж шийддэг зүйл биш учраас энэ тоо өөрчлөгдөх магадлалтай гэж хэрвээр хэллээ. Учир нь хагалгааны зарлыг төр хариуцсанч тохирох донор олдох нь хүнд асуудал болдог. Цаашид донорын тухай хууль батлагдах юм бол энэ тоо өсөх боломжтой гэдгийг хэлсэн юм. Тусгай хамгаалалтын газрын хэмжээ 6.2 сая гаагаар нэмэгдсэн байна. 7 жилийн хугацаанд тусгай хамгаалалтын газар нутгийн хэмжээ 6.2 сая гаагаар нэмэгдсэн байна. Өөрөөр хэлбэл 2010-д 21.7 сая гаа буюу 13.8% байсан бол 2017-д 27.9 сая гаа буюу 17.85% хүрсэн байна. Орон нутагт тусгай хамгаалалтын газар 2016 оны байдлаар 57.9 сая га буюу 37.1% эзэлж байгаа юм. Өнөөдрийн байдлаар нийт тусгай хамгаалалт 102 газар байгаагаас дархан цацат газар 20, байгалийн цогцлболт газар 31, байгалийн нөөц газар 36, дурсгалт газар 14 байна. Иргэдийнхээ тун талхаж яваа Австрийн ерөнхийлөгч Годомжид зам хаалгүй ард иргэдийнхээ дунд бие хамгаалагчгүй үүргүүч өөрөө алхаж байгаа энэ эрхэм бол Австрийн иргэлэгч Александр Ван дер Белли. Түүний ерөнхийлөгчийн сонгуульд ялт байгуулсныхаа дараа ийн алхаж яваа зураг нийгмийн сүлжээгээр дарагчээ. Даруйхан алхаж яваа энэ эрхэм удирдах байгаа 8 сая гаруй хүн амтай Австри улсын нэг иргэн донгодох дотоодын нийт бүтээгдэхүүн 47,856 Америк доллар буюу дэлхийн хамгийн баян орнуудын жагсаалтын 21-т бичигддээ. Өнгөрсөн 12 дугаар сард Австрийн ерөнхийлөгчөөр сонгогдсон 72 настай Александр Ван дер Беллиг танилуд нь Саша эсвэл профессор гэж дууддаг. Тэрбээр өөрийгөө цагаашдын гэр бүлээс гаралтай гэдгийн онцгойлон дурддаг. Түүний эцгийн тал 17 дугаар зууны сүүлээр Галландаас Орос оронд ирэн суурьшсан ба өвөг дээдс нь Оросын Псков хотод дээд албан тушаалыг хашиж байсан сурвалжит гэр бүл юм байна. Ин
Энэ 7 хоногтой 31-с 36 градус хүртэл хаална. Цаг уурштай шинжилгээний газраас гаргасан 5 дугаар сарын 24-өөс 28-ны хүртэлх хугацааны цагаараа урьдчилсан мэдээлэлээр зарим газраар 31-с 36 градус хүртэл хаалх төлөвтэй байна. Тодорхойлбол 26-нд Баруун болон Төвийн аймагуудын нутгийн хойд хэсгээр, 27-нд Төвийн аймагуудын нутгийн зарим газар, Зүүн аймагуудын нутгийн хойд хэсгээр бага зэргийн бороо орно. Бусад хугацаанд бороо орохгүй. Саялах 25-нд Алтайн улсаар, 26-нд зарим газраараа секундэд 14-с 16 метр, 27-нд ихэнх нутгаар секундэд 15-с 17 метр, зарим газраас секундэд төр зуур 20-с 22 метр хүрч шорон шуурх шуурна. Дулаарч дарахтын хотгор Хүрэн Бэлчээр орчин болон Алтай Хангай Хөвсгөл Хинтийн уулархаг нутгаар шөнөдөө 3-с 8 градус, өдөрт 19-с 24 градус, говийн бас нутгийн өмнөд хэсэг Сэлэнг Хараа Ерөөгөлийн сав нутгаар шөнөдөө 13-с 18 градус, өдөрт 31-с 36 градус, бусад нутгаар шөнөдөө 8-с 13 градус, өдөрт 27-с 32 градус дулаан байна. 27-нд нутгийн хойд хэсгээр сэрүүлсэн. Мэдээллийн хөтөлбөрөөр төгсгөлдөө хотуудын ойрын 3 хоногийн цаг агаар мэдээ арилжааны банкудаас сэргүүлсэн байлгуутын ханшийн мэдээллийг хүргэе. Үзэгчдээ Эрдэнэ телевизийн Мигмар гаргийн орон мэдээллийн хөтөлбөр өргөндөрлөж байна. Бидэнтэй хамт өссөн үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхнийхээ маргааш ажилд амжилт хүсье. Баяр та үзэгчдээ.